Сайн бацхан үзэгчтэй та бүхэн ирж буй шинэ оны баярын мэндийг хүргэж байна. Та яг одоо халуун ам бүлээрээ шинэ оноо огтох гээд ажиглалаар дүүрэн байна уу? Ингээд баярлалаа нэвтрүүлгийн шинэ дугаар, баярын дугаар гэхэд бэлэн боллоо. За ингээд Монголын кино урлагийн сар болсон алтан үеийн төлөөлөл бол яхааргүй Монгол улсын ардын жүжигчин кино найруулагч Жигжит Сүр юм. Ингээд кино урлагт өөрсдийнхөө анхны алхмыг хийсэн залуу найруулагчид энэ хүндтэй хүнээ баярлуулахаар манай нэвтрүүлэг цагт хэлгээсэн юм. Аав хоёр гүрний цаана гих уран бүтээлээрээ танилцуулсан найруулагч Инх Талай, за мөн кино урлагийн дээд сургуулийн багш найруулагч Үнэр Жаргал, за мөн баримтат киноны төрөлд бас нэлээн сайн амжилттай ажиллаж байгаа найруулагч Батбэлэг нар юм. Ингээд эдгээр залуучуудаас ирсэн загтлын одоо дагуу бид энэ хүндтэй эрхэм хүнийг баярлуулсан юм. Энэ жил түүний бүтээсэн сурган цэгэр ус киноны 40 жилийн ой, за мөн өөрийнх нь насны ой тохиож байгаа ийм сайхан одоо баярт мөрчүүд давтж байгаа маа. Ингээд та бидний үзэг дуртай сэтгэлд хоногссон тэдгээр сайхан киног бүтээдэг энэ эрхэм хүндтэй хүнээ хамтдаа баярлуулцгаая. За ингээд бүгдээрээ эрхэм найруулагчид, залуу уран бүтээлчд маань багшийнхаа тухай, хайрлаж хүндэлж явдаг хүнийхээ тухай юу гэж ярьсныг нь хамтдаа үздэг. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйр баярлаа нэвтрүүлэг. За сайн байна уу? За би кино найруулагч мэрэгчлээ Инх Талай гэж юм байна. Тэгээд одоо энэ жил одоо сувраг цэнхэр уус киноны ой болж байгаатай холбогдуулаад Жигжит Сүр найруулагчийг бас баярлуулъя гэж бодсон юм. Кинонд одоо хайртай Монголын кино урлагийн цааш нөлөөлөх залуучуудын одоо энэ бүхэл бүтэн төлөөллийн тэм том багш маа гэж би бодож байгаа юм. Тэгэд ингээд багшаа баярлалаа нэвтрүүлгээр одоо ингээд өрж байгаа маа. Анх 3 дугаар курс оюутан байхдаа Жигжит Сүр найруулагчийг дагаж кинонд нь одоо явж нэлээ их юм суралцсан маань практик дээр гэсэн үг л дээ. Ангийн маань багш бол одоо мэдээж өөр хүн байсан, их жаргал гэж хүн байсан. Тэгээ би жигэ багши одоо хийсэн кинодыг одоо бараг л нэг киног нь бараг 70 удаа үзсэн кино байж лээ. 2006 онд их зохиолч Нацаг Дөржийн тухай баримтат уран сахны кинон дээр анх Жигжит Сүр найруулагчийг дагаж явж ассистент найруулагчаар ажиллаж байлаа. Тэгээд тэр баримтат уран сахны кинон дээрээс би маш их зүйлийг олж сурсан л да. Тэгээд энэ мундаг хүнтэй хүнийг одоо би анх би зурагтаар хараад энэ үнтэй нэг уулзч үзчихсэн. Би энд нэг хүрээ үзчихсэн гэж ингээл баг боддог байлаа. Тэгсэн чи яг тэр үед дөнгөж 3 дугаар курс оюутан байхдаа би Жигжит Сүрэн багштайгаа анх уулзаад бүр баярлаад тэгээ бүр цаашаа даамжраад ингээд кинонд нь хүртэл цуг ингээд хамтарч ажиллаад ингээд явсандаа бүр тухай би өөрөө өөртөө итгээгүй. Тэгээ одоо болохоор ингээл тэр цагаас ч хойш 10 жил өнгөрцөн. Би ч бас их сургуулаа төгссөн. Тэгээл тодорхой хэмжээний кинон дээр зохиолч найруулагчаар ажиллаад бас ингээм амжилт үзүүлээд ингээл явж байгаа маань бас миний ангийн багш Инх Жаргал багшаас маань гадна бас практик дээр дагаж явсан Жигжит Сүрэн багш маань ач гавьяа бас маш их байдаг гэж би бодд юм аа. Жигжит Сүрэн багш бол энд бас найруулагч ангийн багш тий. Тэгээд одоо би чинь энд телевизүүлэг студиуд гэдэг ингээд баг явж байгаад энд сургуультай багшаар ирэхэд чинь би бас надад байжсэн зүрхшээсээс юм байсан л да. За ингээд жиг өгч нэг манай нөгөө параллел ангитай би нөгөө параллел ангитай хоёулаа найруулч хийгчээл би багш орж идэг би бол одоо найруулч хийгчээл орох гэж анх бол тэгээд бас л жирэгчээсэн. Гэтэл миний багш ингээд чаргал гэж мундаг багш учраас энэ сургууль багшчээс учраас тэрнийхээ арга барил ус юм уу дараа явж байгаа. Тэгээд жиг өгч айгүй гоё одоо зам чанар нэг гэдэг юм бол хөөхдөг ингийн ийдэг тэгээд одоо за чи хийж чадгаа чадна. За чи ингээд ингэн. Тэгээд өөрөө их сайхан хилээд ингэжтэй. Оо за за ерөнхийдөө бол бас нэг ийм найруулагч бас байд юм байна гэл те. Тэгээ анги таасан багш манад хэлжсэн л та олон цоожинд таардаг түлхүүр шиг найруулагч болоорой гэж надад хэлжсэн. Миний мэд одоо Сүрэн багшийг мэдж хэрэг мэдсэн таньдаг болсон үеиг бол бүр 90 оны ихэнх би өөрөө 5 6 настай байсан үедээ тэр юу гэхээр ман тухайн үед одоо тэр Сүрэн багшийн кино хүн чөлөөний нулимс тэг кино тэгээд тэрний зураглаачаар надад багцаах. Одоо явж явах үеэс би цуг одоо натурт гэж ярьдаг. Одоо манай уран бүтээлч тэр үедээс нь би төсөний хариугчаа бас харж ирсэн лээ. Тэгээд нэг тэмдэг болсон. Тэрний дараагийнх нь болохоор бас ам мөргө дараа жил нь бас өөрөө 2 жилийн дараа бас дагаж явж ирсэн. Тэр үеэс би яг
найруулагч хүн гэж ямар байдгүй, зургийн талба дээр ямар байдгүй гэдэг бас тэгэхээр харж ойлгосон. Тухайн үед Жигэ багш маань анхныхаа ингээд анхны алхам гэж киногороо дипломын ажлаа хамгаалаад анхныхаа алхмыг хийжсэнтэй адилхан бид нар ч гэсэн бас ингээд яг өнөөдөр ингээд анхныхаа алхмыг хийж байгаа бас ингээд суралцаад явж байгаа залуу найруулагч гэдэг утгаар энэ нэвтрүүлэгт бид нар хамтдаа ингэж орж байгаа учиртай юм байна. Жигтэрэн багшийн анхны уран бүтээл, анхны алхам нь одоо манай өвөөгийн зохиол одоо гомб өвөөгийн манд зохиол одоо бүх холбоотын кино урлагийн дээд сургуулийг жирээд найруулагчаар ирсэн байх үед манай өвөөд бас нэг зохиол байсан. Тэг зохиол бичсэн байсан. Тэгэ энэ бол манай өвөө ихчлэн дандаа баримт кинон дээр ажилладаг. Баримт киноны зохиолч найруулагч байсан. Тэгэхээр энэ анхных нь уран сайхны киноны зохиол нь өвөлжих хүн гэдэг зохиол гэсэн байдсан бэлээ. Тэгэд энэ өвөлжих хүн гэдэг нэртэй зохиолыг нь болохоор Лада Дамп зохиолч одоо анхны алхам гэж өөрчлөсөн гэж бас ярьдаг. Одоо миний үзэж дуртай киног бол одоо яагаад ч юм хамгийн анхны исэн анхны алхам гэж кинонд нь би айгүй хайртай. Тэр кино дээр одоо жинхэнэ оюутан байхдаа чин сэтгэлээ бүх юмаа зориулж ингэж хийж байгаа байхгүй юу? Ер нь бол бүх байга нөөц болцоогоо. Би сураг сонсох нэ одоо кино үйлдвэрийн үлдэгдэл тийм хальсны тийм юунуудаар үлдэгдлүүдээр ингэж багтааж хийсэн гэж би сонссон. Энэ бол маш гайхамшигт. Хамгийн их таалагддаг бас киноны нэг бол Яалтчгүй бол анхны алхам. Тэр анхны алхмын тэр өвгчүүл тэр бол надад бол сэтгэлээс үнэтэй гадгүй мөн тэр базар үгний нөгөө нэг метаг энэ ямар цэцэг вэ гэдэг нөгөө нэг цагаан улцыг тэгдэн штэ тэ тэр хэсэг бол юусаа санаанд гардаг үл тэ тэ бас нэг бас өөрөө бас тэр анхны алхам дээр бас чиг цөрм багш гадна штэ метаг жолоого тавь гэж ашигладаг штэ нөгөө метаг жолоого тавихгүй чирэгдэл явагдаж штэ тэр хэсэг ингээд яагаад ч юм нөгөө үг нь ингээд бүр цээжинд суудсан би тэр хүнээс маш их юм одоо бас сурч авсан тэр хүнээс зөндөө юм сонссон сонсчээс хамгийн хатуу үг би анх ойлгоогүй байхгүй юу гэсэн үг юм бол гээд би ч анх нь орс сургууль мургуул сурж аваад хайж маяад киноны сургуульд орсон юм шүү дээ. Тэгэл ганц үгийг юусэн мдэггүйсэн мэлээ. Тэгэл жиг агш хилэнгүүт нь славер барайл ингээл хайсан бас олдтгүй. Тэгэ энэ вока гэд найзаасаа би асуухгүй энэ юу гэсэн үг юм бэ гэсэн чинь нохон бас гэсэн үг. Тухайд хариуцлага алдаад тэгэ нэг юм аваад ир гэснийг нь амдуураад өөр юм авчраа өгцс. Тэгэл тэрнээс удаад ажил оншлогдвол би үхтлээ загнуулжсэн шүү дээ. Бид нарт хичээл ордог байсан, багш ордог байсан. Би өмнө хит хитэн зургийн талбай дээр нас оч таарч исэн. А яг тэрвэс найруулагч хүний яг юу вэ гэхээр авах юм хэрэг. Найруулагч бас гол зүйлүүд байдаг шүү дээ. Яг хүсэн зүйлээ яг авчиж найруулагч хүмүүс яг нөгөө нэг юм хийж дуусгадаг яг тэр зан чанар юм уу? Хээр тал ингээл зураг авч ийж намайг чинь 40 40 тийм 40-лөө 60-лөө тийм хүн масавк олж иргээд эзгүй хэрэг гаднаа явуулчихсан. Тэр үед би бол амар дургу үрчлээс л та. Тэгэл тэгтэл юмиг ингээд хүн сэтгэл байх юм бол ямар ч үед цементэн дээр ч цэцэг ургуул чадна гэдэг шиг тийм байх ер нь бол хүн чадхал юм бэлээ л дээ. Тэгэл тухайд би яаж иж байгаа тэр үед хээр хөдөө талаас 40-50 мас цуглуулсан шүү дээ. Хүн болгонд ирсэн хүн болгонд 1000 төгрөг өгнө гэж хэлсэн чинь л нөгөө хүмүүс ч айгүй цугларж ирж мөрөл. Дараа нь би нөгөө 1000 төгрөгийг өгөх гэж бөөв юм болсон. Нэг дээр хүн болсон бас. Жигцэрэн багштай, жигцэрэн ахтай. Тэр найруулагчтай, зэрүүлэн, сайн сайхан, сайхан бүхний бас үсгийн ялдан одоо ирж буй шинэ оны бас мэндийг бас хүргэж байна. Гэтэл өстэй яг ингэж гожин сэтгэлээсээ баярлаа гэж би юм хэлж байгаа юм шиг байна. Тостаасан тий. Нэг сайхан тийм сэтгэл багтсан, айгүй л гоё байтгал да. Ер нь тэгэд цог нэг сургуульд ингээд цог байж л гэдэг нь надад бурхам дээд л хувзаа ял да. Одоо ингээд өдөө зэрэгтэй яваа маань бас эн сайхан багш нарын маань ачах гавья. Тэгээд одоо ингээд алтан үеийн төлөөлсөн жигж зүрэн найруулагчтай анх ингээд таныг дагаад тэр кинонд ингээд явснараа би практик дээр маш том зүйлийг олж харж танаас маш их зүйлийг бас ингээд суралцаж авсан гэдгийг бас энд ачрамд хэлмээр байна. Тэгээд багштай чин сэтгэлээсээ баярлаа гэдгийг бас хэлье. Ингээд анхны алхам кино бол найруулагч Жигжит Сурангуйн анхных нь дипломын ажил байсан юм аа. Ингээд анхны алхамаараа олон олон нэртэй уран бүтээлчд кино урлагт хөл тавьсан байдаг. За ингээд зохиолыг бол мэдээж баримт киноны нэрт зохиолч, найруулагч гом бичсэн байдаг. За мөн төрийн шагналт зураглаач, шаравдаржуйан бас анхны кино гээд олон олон уран бүтээлчдийн анхных нь кино байж чадсан юм аа. За ингээд бүгдээрээ энэ эрхэм хүндтэй үнийг хэрхэн баярлуулсныг
тун утгагүй харцгаая. Тэгээд таны хайртай хүнэлж явдаг олон жүжигчд бас ирсэн байгаа. Магадгүй 40 жилийн өмнө гарсан тэр дүрээрээ сэтгэлд хоногшин үлдсэн эрхэм хүмүүстэй иргэн уулзцгаая. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйгээр баярлаа нэвтрүүлэг. За үзэгчдээ бид кино урлагийн дээд сургуулийн гадаа ирсэн байна. За энд Монгол улсын ардын жүжигчин жигд сурангаа одоо хичээлтэй байгаа. За ингээ бүгдээрээ ороод жигд сурангааг аваад нэг газар гарцгаа. За сайн байна уу? Дагуу. Манай баярлаа нэвтрүүлэхний захиа ирсэн юм аа. Таныг баярлуулъя гэж. Шинэ жилийн өмнө үү? Тий, шинэ жилийн өмнө. Та хэн бол гэж бодож байна? Хүмүүс хайлуун л гэдэг юм ба. Хоёлаа нэг ойрхон нэг газар л явъя гэв. Баярлахын төлөө юу? Шинэ жилийн баяр гэж байгаа юм. За тэгээ. За. Таасыг хичээлтэйсэн үү? Хичээл шалгалтаа дууслаа. Дүнгэс яваа хоёр тул чамтай зөрөө үйдээ. Би дүнгэ сонсцоод гарч ирэв. За яв уу. Энийг сонь гэж юм яри. Энэ модыг байна. 1960 оны намар 9 сард үлээ тэ. Ийм жоохон ийм бахат нь би ч тэгэхэд дуснаа гэж хэлсэн байхгүй. 18 настай хөөгд. Тэгээ нөгөө хүн өвлдөрийн шин энэ байранд дөнгөж ороод тэгээд догчлолт яваад бид нэр юуны тэрлжийн их рүү мод цол авчрах хаал яваасан байхгүй. Тэгээ энэ модыг би бүр яг өөрийнхөө биеэр авчирч доо толно гэж шуудэн тийгээ. Ийм жоох юм. Тэгээ 60 оноос хойш ч нөгөө хэд юу юм чи 50-60 жил юм. 50-60 жил. Ой, бараг 60 жил. Тэгээ 60 жил гээд мод ийм л болд юм байна. Тэгээ энэ юм гэж хитэх хайрлд энэ хотын захиргааны тэл модны энэ навшинуудын бүгдийн таарч хайсан. Би өгөх юм багсан чи өгдөг юм аа чи урах юм байна. Тий. Энэ байшин болвол нь одоо бас нэг 60 жил болж байгаа байсан мэт. Тэна үйлдвэрийн үйлдвэр гэж засагдаад тэрнээс өмнө үеийн чинь өөр шүү дээ. Цэргийн чатар байсан. Мундаг том байсан байхгүй. Цэргийн чатар байсан. Энэ дунд талын энэ өрөө чинь бильярд өрөө байсан юм гэсэн яг хаалганы деталь. Тэнд цэргийн дарга нар энэ төр бильярд тоглодог, маршал гэж бильярд тоглодог гэсэн гэж манай ахмуудууд ярьдээ. Тийм үү? Ярьдээ шүү дээ. Бүхэл залуу нас л энд өнгөрсөн юм чинь бүхэл сайхан дурсан чинь энд л өнгөрч шүү тийм ээ. Аа. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйгээр баярлаа нэвтрүүлэг. Гурмтай хор байсан байгаа хөхгүй чи үүсгэд. Энэ чинь зургийн дарганы өрөө байсан энэ том. Тэгэл ийшээ чинь нүүр удаг. Тэрний цаан чинь гэрлийн өрөө. Тэгэл ингээд чи том жижиг хоёр хоолын өрөө дэж байгаа үү гэх юм. Оо, ийм тайлан зав. Анхаар. Дотор чимээгүй. Экшн. Манай болтын өвсөн гоохыг засна. Тий. Адилхан болж байна. Өөрхөн дээ. Тэр хүлээг нөгөө сийлэд байдаг кино дор сийлэд одоо энэ хүүхдээ хийгээд байгаа хом биш үү тий. Тэр чинь би их сонин олсон шүү дээ. Өөрөсөө танаа зөвхөн тийм байхгүй байхгүй юу? Тэгээд тэр жил нэг залуу уран бүтээлчдийн үзэсгэлэн энэ нүд байсан сэтгэл бодрно гэдэг төгсөлд ингээд хажив үзэсгэлэнгийн зааланд тийм залуу уран бүтээлчдийн үзэсгэлэн гарсан. Тэр дотор чинь тэгээд зург, баримл, сэлбэр бүхэл юмнуудын анхныхаа бүтээл хийж байгаа залуу уран бүтээлчдийн тийм үзэсгэлэн. Тэрэн дотор тэр анхны алхам дээр гардаг хоёр дор өндөгтэй хон шуу. Тэр чинь тэнд дэжсэн байхгүй. Бахгүй зохиолд тэр нэмсэн байхгүй. Тэгээ энэ хонг би яагаад шууг яагаад ингэж холзуурхсан яагаад энэ дуу гарч ирсэн юм хэлээсээр ерөөсө зохиол дотор болвол энэ одоо энэ хон энэ шуу мөв дууч байхгүй шүү дээ. Аа. Зохиол байх нь зохиол ч байхгүй. Тэгээ зүгээр нөгөө юу киноны зураг авчих хооронд би бодоод байхгүй. Энийг хоёр одоо хөрхөн охин хүү хоёр уулзчихад нэг хавиндээ симпаттай тэгээ хэлний хүчүүдэн дунд тэгэхээр чи үзэгчд бол бас юм дүр бодож нэг ойр төсөж жууд нь биенээ мартчихгүй байгаа гэж бодно. Тэгээ хайр гэж хэлгэдэг нь хаашаа зүгээр бас биеиндээ сайхан залуусуудын симпат тийм ээ. Тэгээд тэрүүнийг би ер нь яаж үзэгчдэд хөрөхгүй гэж бодоод байсан байхгүй. Тэгж байж байгаад энэ
сэлбэрийг олдог чинь бас нэг олд. Тэрний хажуугаар сүлдний үсө дуу хий, дуугаар дамжуулж энэ хоёрын одоо хайрыг хандаа тийм ээ. Гэхдээ хэсэн тийм санаа орж ийж тэгээд тэр баян юуны Батсан бүр зурга авсан хэдэн хийсэн тийм. Батсан би натуртай хахад тэр дууныг би битсэн байх. Өөрийнхөө цохоосон тэр дуунасаа нэг бадгийг аялаад өгч. Өөрч нь одоо би үл аялахаар хүн энэ дэнд хөрөв. Хамаг амтын уу яа нот үзэгчд бол датж өгнө. Болд бид хоёр суурган зингээр уул кинон дээр зураг авч байгаа гэсэн чи бид нар энэ төр сүмбрийн отрядынхан өдөж өгөө. Аа за. Тэр хүл агуулт болоод тэгээд энэ дарга нар нь энэ төр нэг дуулах таа нэг дуудуул. Аа. Тэгэл нэг яг чамтай адилхан энэ хөнгөний дуу дуул гэсэн байхгүй. Тэгээд бас ч хөнгөний дуу дуулсан байгаа. Аа за. Тэгээд нэг баддаг дуулчаад ингээд явж исэн чинь бол таж миний энэ тал сууж исэн. Ингээд хажуу гэж. Би тэ гэнэ. Аа, байлаа, байлаа гэдэг. Татаад үү? Ингээд хасна. Миний нөхөр ингээд дуулсан даруул ушраа хэлээд ойл гэсэн. Тэгж л дуулна шүү дээ. За, за тэгэхээр одоо яг танд загтал бичсэн одоо таныг баярлуулъя гэж загтал бичсэн одоо хүмүүс одоо орж ирэх гэж байна. Хүмүүс олон тон дэрэлж байгаа юм үү? Тэ, хүмүүс нэг хүн гэжсэн шүү дээ. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүүр баярлаа нэвтрүүлэг. Үу, ээ, энэ татай. Сайн уу минийхөө? Цаахан үлдэж гинүү? Цаахан сайн. Бүтэл өндөр үү? Өндөр өндөр. За. За. Тэр ингэ. Ястаа хүлийгээ гоё. За. За баярлалаа минийхөө. Одоо миний одоо хувь заяа гэх байх юм уу та одоо? Тэгэл одоо бинт нүхрээд үзчихсэн гэж боддог хүн дээр очиулзаад мар гармаар өрөө тэ. Тэгээд анх кинонд нь асет найруулагчаар ажиллаж байсан. Тэгээд дээрэс нь их зохиолч Донрын намдгийн төр дээр намайг шууд авч ирсэн байхгүй юу. Юус яг чам шиг юм шоолдсон юм хөөхд байсан байсан гэж. Тэр чинь 2006 он байхгүй юу. Тэрний 10 жил болсон байх тий. 10 жилийн ой гэдэг юм байна тий. За тэрнээс би маш их зүйлийг олж харсан юм аа. Тэгээд тэр практик байгаагүйсэн бол бас тийм ээ. Өнөөдөр би аль түвшинд хаана явах вэ бас би мэдэхгүй. Тэгээд тэр үед надад маш том үүдийг маань бас нээж өгсөн танд маш их баярлж явдаг шүү гэдгээ бас хэлэх гэж энд ирсэн юм аа багшаа. За баярлалаа. Би бол энэ талагийн юу баярлаад байгаа. Энд чинь тэгээд анхныхаа киноноос хойш л ингээд нэг жил, хоёр жил юм хийгээл байгаа байхгүй. Тэгээд энэ үүдийн зарим үүдэн сүлийн үүдэн үзэхэ болчлоо тэ би энэ ч өөрхөө байчи томроод тийм байхгүй би хийч бас зам муутай тэнд нь очихгүй гомдож байсан ч байж магадгүй би одоо энэ тоглоом нэрээ баярлж байгаа юм шир бол энэ ч ингээд нэг юм уу хараад байхад хийж байгаа юмуд нь ахиад байгаа байхгүй тийм ээ тэр их чухал л да ер нь тэгээ бид нар ч юм шүү дээ энэ багш нар өнөрөө ч гэсэн одоо тийм л байгаа энэ шавнарынхаа дандаа араас нь жих тавьд нүд айж өгдөг биш. Тэр маань нэг айгүй бийцэн хэрэг чи өөрөө хийсэн ч баярлаж байгаа. Тэгээ нүүрөө бас тийм л ооч. Намаг жижиг зүрийг өнөрч байгаа гэдэг. Тэгээд яг миний аав ийм ихтэй тий. Тэгээд би кино механик чи үхэд нэгдүгээр хэсэг кино гаргаж байсан болохоор одоо хийсэн уран бүтээл нь би яг л одоо тэр үед ард түмэнтэйгээ яг гаргаж байгаа хүмүүстэйгээ суурган цэгэр уус. Тэгээд хүн чөлөөд нь юмс одоо тэгээ бүлийн нормыг бол нэлээ олон кадр нэгж хааж хүмүүс үзүүлдэг тий. Тийм бас тийм аатаа тий. Тэгэхээр би бол энэ Монгол киноны 80 жилийн тий залгам чалаа болсон энэ олон оюутнууд энэ олон киноны мэрэгчлүүд бэлдэж байгаа. Энэ мундаг хүнд бол би бол тэгэхээр баярлж авдаг. Бүөр энэ сургуульд орж ирээд тий. Үнэхээр энэ киноны ертөнцид орж ирсэн бас тий. Үнэхээр юм бас баярлж авдаг юм аа. Тэгээ одоо бас нэг сургууль би бас ингээд оюутан бод энэ сургуультай байж байгаа буцаад ирдсэн бас бидний ха туслах дэмжлэгтэй гар айгүй ой хамтад ажиллаж байгаа. Тэгээ би ягаад ч нэг өдөр ингээд гоё баярснаа ихэлсэн ингээд боддог байсан. Тэгээ далаа байна те. Бас алуунатайгаа ярьж байгаад ингээд нэг гоё бас нэг илэрхийлээ гэж бодсон юм аа. За. За хоёр. Бас би бас баярлж авдаг шүү. За баярлалаа. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйр баярлаа нэвтрүүлэг. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйр баярлаа нэвтрүүлэг. Гэхдээ та чи анхныхаа киног 25-6 наснда яг хийсэн юм. Тийм л бол тарах гэж. Тэгвэл хоёлаа аюул төгслөө байж л. Аа. Би чинь яг 25 наснда нөгөө нэг танд анх үзүүлэх гэдэг 650 кинос.
Тэрийг анх яг 25 наснаа багтаач хийгээл. Ер нь бол би их багасаа одооч тийм л дээ. Би хунг их хайртай. Одоо манай гэрт бол баахан хунгийн найз нарын төчнөө мэднэ. Хун морь хоёр өгөн ш над. Морь хун хоёр төлөв хангу хайртай. Миний бүх кинонд чах хун бий. Ямар сайн дээд нар чинь онигтод онигоо гаргаад жиг зүрнгийн кино шинэ гарсан байна. Хоёр хун байна уу байна. Оо тэгвэл жиг зүрнгийн кино мөн гэж манай кино үйлдвэрийнх нь тийм шаг яри гаргасан байгаа ш. Хөгжим ичсэн шүү дээ манай. Мөр дөрж байгаа би дууны хөгөө өгчихгүй. Тэгсэн тэгж чинь хөөе наатахч өгөн хэний юм бэ гэд. Тэгээ би бас тэр үед мөр дөрж байгаас бас зэрвэн шүү. Тэгээ миний шүлэг хүлээх байхгүй. Өний хүн би гэж хаа заадаг шүлэг. Тэгээд нэг хэд хонжисэн чинь утасч чи. Нөгдийн дэлгэрийн дээр гэнэсэн уучин зүгээр. Чи хөрөөд би ая хийчлээ. Тэгээ нөгөө юун дээр тоглоод ая ман хүн. Тэгээ тэгж байгаа. Би чиний тэр хорвоо эрдэнэ зуужин гэдгийг хонгийн дэгдэх юм мэдээгүй хонгор чамтай очихны чорхон насндаа бодоогүй гэдэг энэ дөрвөн мөрөнд чинь энэ аяг битсэн байгаа. А бусад тэр өг мөгийн энэ ямар зам юу болох чи юу сонсоод тэгээд тэр чинь тэр шүлэг өгсөн хүн чинь мэднэ гэж үү? За тэгээд тэр мөр дөрж байгаа юм дээ энэ дөрвөн мөр л орж ирсэн юм байна. Энэ дөрвөн мөр ай хийсэн юм байна. Өөр хатдаг хийсэн чи. Ай тэгж гарсан бай. Сонь байгаа. Тэгэхээр энэ хонгийн сая одоо энэ одоо халуунагийн захиалгаар хон хон яг энэ яг ингэ хон болж хэлсэн тийм модны юм яг л тэгээ ингээд ирэхээр балет хийж байгаа энэ бүсгүй юм шиг таа таа гартаа хоёр үйл тийм байна а ингээд суугаар хөлөө ачаа суудсан бүсгүй бүр үзсэн дээ дараа хойш ингээд тэгээ ингээд харахаар хон зинтэй нарах бол юу хараацаа би хонгийн тоглоулалтад явж байгаа багс та энэ бид яг сая нэг 2 цагийн өмнө өөрөө зорсон Юу яг энэ цогт яг ачаан дотроос ингээд модны юу болоо? Юу болоод? Тийм байх. Тэгээд багштай энэ хонг бэлгэлээ. Би хон дээр бас төвлөлдөнд нэмэлтээ гоё шүү дээ. Би сэтгэл зингсэн. Би их мууд дорсон. Тэгтээ жоохон тийм. Өөр ястойго хийж. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүүр баярлаа нэвтрүүлэг. За ингээд тань дээр нэг хэсэг хүмүүс ирсэн байгаа. За тэр хүмүүсийг угтаацгаая. Хэсэг хүмүүс ирсэн байгаа. За угтаацгаая. Оо нарам атал. Оо хэлтэда. Ээ бүрвэ минь. Ой, шамтай уу ямар онд ба. Байж буу юу? Дач. Яама яама. Ай те тарай дүрчээ сайхан байна уу? Бас ийм дуу утчих тий. Аа. Сепш. Аа. Да. Нота. Эд хин бэ. Сайн уу? Энэ үү тэл чин. Нэвтрүүлгэнд хамт олцсон тий. Сайн уу? Хүй тий.
Манайхаар болоод саялын хэлцээг дараг хурандаа инктайм гэдэг юм байна тийм байгуулгаан төлөж бас ирж байгаа тийм. За ингээд та бүхэнд бүгдэнд нь сурван цагаар уус киноны айн баярын мэндийг хүргэж байна. За таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйр баярлаа нэвтрүүлэг. Уран бүтээл гэдэг бол нэг уран бүтээлчийг одоо нэг алхмаас нөгөө алхам руу аваачдаг. Би бол энэ жигжигсүр найруулагчийн их хурлын домок кино бүлэг найруулагчтай хамтарч ирсэн. Тэгээд намайг дараа нь тоогоод хүний амьдрал тоолуулсан. Тэгээд намайг ямар сайд найруулагч нартай хүмүүс энэ ер нь энэ шатаа жигжигсүр бүлэг хоёрын жүжигчин шүлээ гэдэг. За хоёрт нь бол эрдэнэ очор бас тэр хоёр найруулагч тий. Тэгээд би өнөөдөр одоо намайг уран бүтээлийн эн зам руу хөтөлж авчирсан миний амьдралыг кинотой холбож өгсөн жигэн найруулагчтай их баярлалтай шүү. Тэгээд энэ юу сонгон цэг рус киноны ямар хэлэн дээр үлээ 40 жил яваа зориулсан тийм. Тийм хэлсэн тэгээд тийм. Одоо энэ бол нөгөө танд үзүүлэх гэж энийг бас яаж энэ дотор байгаа. Тийм. Тэгээд энэ бол би чамайг ийм байцмаа хань шампанский мужуудаас хийж чийхэ. Таны шүлгээ нэг уншиж. Цэл залуу насныхаа гал дөлөөр батарч охтой. Чин үнэн чамрагтаа хэлж үзээгүй мөртлөө. Чинийхээ төлөө өхий гэж. Тэд цолуулаатай хань гал дөлөөр батарч явсан юм байна. Үндээр. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйр баярлаа нэвтрүүлэг. Таваатнаас ингэ сууж байгаа харж байна тий. Гой зург тий. Тэгээд та түрүүмээс ярьжсэн тай нөгөө яг нэрээрээ тоглосон гэдэг тий. Та тэр үеос эргээд ирэв. Миний яг юуны юм танартай баярлаа. Үнэхээр гайхалтай усуу танд. Миний амьдрал энэ кинотой холбоотой. Би өөрөө хилчин цэрэг байдагч залуу хүн 16 настай залуу очоод тэгээ миний бүхэл амьдрал өнөөдөр хүртэл кинотой баг ингээд холбоотой байдаг. Ягаад гэвэл би эмч болно гэж их мөрөөдөж байсан. Гэвч энэ кино тоглосноор би айдас хамаасаа сургууль тамжигдчих явсан. Ягаад гэвэл чи кино цайн тоглосон байл гэдэг. Тэгэхээр би жүжигч биш. Гэхдээ би 8 удаа миний дүр орсон байх. Тэгээ анх удаа миний нэрээр басан. Батасан 6 ам гэж. Гэтэл тэгээ би та нартай баярлж яадаг юм. Миний одоо амьдрал үнэхээр одоо том хуучцыг нээж өгсөн байх шүү. Сургууль цахир уусыг ингээд дуу явахаар хүн болгоо. Хөөс чиний кино ч юм уу. Би нэг кино дуусан дүр шиг надад ингэж нэг л гэдэг байхад тийм. Энэ зург их гоё зург. Гэтэл миний амьдрал бас намайг бас юм ойлгуулсан. Дүжигч юм гэж ямар зовлонтой байдаг би тэрээр харсан. Санаж байна уу те? Сургуульч орой бид нар тэргийн тоо хийгээд орж ирэхэд 11 цаг бахан кремтэй тэгээ бахан юм юуны тавьсан аппаратнууд тавьсан. Тэгэхээр махан манга хийн орчин үеийн тэргүүд гэдэг чинь Цөтгөн Баатар үгүй орчин үеийн тэрэг тэгдгүй болохгүй та нар надад байцгийг өглөө 7 цагт бид бүр ингэж ари гэдэг кинод усаад амжилттай киног бүтэхгүй ажилт юм байна. Гэхдээ маш сайхан байсан. Хамт олондоо хүмүүж ирсэн дах баярч байна. Пүрвэд ихэд байна штэ. Горкин нэрмжит Москвагийн юуны утсаалын дээр зургал оюутан. Тэгээ энэ чинь их сайхан тууж битсэн. Уулын намайг сайн зохиолын хүн нэг. Тэр тууч нь цог сэтгүүл дээр гараад тэргээр нь би кино хийж улмаа санагдаад энэ танихгүй. Тэгээд момцом өрөө ярьсан чинь аа юм хүн би оюутан надаг чинь. Тэгээд би юуны төвшүүднгээ хачи зураг авчихсан чинь ийм их жигтэйхэн ийм амьд нүдтэй бидний үлдгэсэн. Жичгэн бор нөхөр ирдээ энэ нөхөр байхгүй. Тэгэд танилцаад тэгээ бид хоёр тэр уулын намар туужаар нь кино хийнэ гэж 100 мянган суу зохиол бичээ соёлын тэгээ соёлын яамны орн өндөр очиод хам мөрөж байгаа байхгүй бод үзэхгүй. Тэгээ эн чинь буцхалхай хүмүүс их нас дээр нь муутай. Нэг кинотой болчлоо болоод буцлаа гэж бодсон чинь байхгүй гэдэг энэ нэр нь хана гарунаа жигтэйхэ. Тэгээ гүй хоёул яг юм хийн. Тэгсэн чинь энэ надгүй миний нэг юм бичиж байгаа юм байгаа юм гэж сураг зинхэр уул киноны зохиолын одоо анхны юм тийм ээ. Жижиг тууч. Одоо надад тий. Тэрийг өгсөн байхгүй. Тэгээ яваад өгч байгаа чинь чинь. Тэгээ яг явсан хон тэгээл би шилийнхэн таа гэдэг тэг зохиол бичсэн юм учраас. Тийм ээ. Билет авцсан байсан. Шимэд гоож байгаа юм чи та. Аа, ярдгалаа гэж шимэд гоож.
Тэр нэг муу зохой шиг юм чи кино үйлдвэр дээр байгаа шүү. Гэж би одоо яв буцах гэж байна. Очоод тахгүй гэсэн чи очвол очно гэж байвал байна гэсэн явчихлаа. Тэгээд араас нь яваад очлоо. Тэгсэн чи дөрчлөн уран сайхан үү? Дөрчлөн биш. Тэр хоёр тэр өөрөө бүгж байгаа юм. А би тэр инний өрөөд авах цааш тайчж байгаа. Тэр зохиос асуулах гэж. Би тэр үстэй нэг алтур гисэн хийж өгч байгаа бол хоёла. Хоёла байхгүйгээ дэмий юм ярьж байгаа нэг хууцыг битсэн болоод ингэж хаалган доогоор өгсөн хүн хүчээр аваа явж. Аа болж ий нэг ч шүү нэг ч. Тэгээ яваад гисэн тэгээд үндсэндээ бол чигчэрэн бол олон хүний хананд авчирсан. Жүжигчин ч авчирсан, зохиолч ч авчирсан. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйр баярлаа нэвтрүүлэг. Би тэр үед ахлах цолтой хөгжимч байсан. Хөгжимч. Тэгээ энэ одоо сургам цэнгэрлэг киноны дүрдэн таарат ижил. Тэр үед одоо нас шиг бас юу тийм ахлах зөндөл байсан. Миний үеийн залуучууд зөндөл байсан зэргийн. Тэгээд урднаас яг нэг канон бомтрога тоглоуч байсан нар гэсэн. Тэгээ канон тоглосон байсан. Аа тэгээд цэрэг хувцас бас зөө өмсөөд тийм ээ бас чаддаг. Тэгээд тийм байсан учраас бас энэ дүрдэн таарсан юм. Тэгээ би одоо өнөөдөр гол нуруунууд бол манай тийм ээ яруу юу тохиолч нь байж найруулагч гэж зурглаач үгээд зураач байж нэгэд их баяртай байна. Өнөөдөр та бүхэн тэгээд танда найруулагчтай бас ад жаргал сайн сайхан юу үлээ. За баярлалаа. Хүсиа. Тэгэхээр зөв хэлдгэр Монгол киноны хаалгаар ороод гарсан хүн хоосон байна гэж байтгүй маа гэдэг шиг л одоо энэ хүний гараар гарсан уусууд бол ерөөсө үнэхээр энэ урлагийн салбарт хэрэгэ гаргасан байдаг. Ийм хүнийг энэ хүн гараар гаргаж хүмүүжүүлж чаддаг тийм. Ийм л хүн юм ба. Энэгээр бол үнэхээр онцлог. Тэгээ одоо бидний дунд байгаа өөрөөр хэлбэл өнөөдрийн домог усны найруулагч маань бол гомжоон жигжиг зүрхэнд ардын жүжигч юм байна. Тэгээ танд бас уртудаа насалж ингээд шавнырийнхаа хайр хүндэтгэл алган дээр нь ингээд сайн сайхан улам их бидний баярлуулж ингэж яваарэ гэж хүсье. Тэр юусе би юу нэгвэ тийм. Ингээд хараад сэтгэл алдраад ингээ ойрт гойд байхлаараа зэрэгэл ийм сайхан хамт олон бүрддэг байхгүй сая сонсож байгаа үед тий Эрдэнэ очир бол бац цэцэг цэцэг алдарт энэ кинон тоглосон байгаа шүү дээ. Бац цэцэг хаан бол Эрдэнэ очир ийхгүй байсан. Өөдөл тэрийг хайлж байгаа шүү дээ. Энэ сургам цэнхэр онс гэдэг кино бол тэр хамгийн анхны хамтарч хийсэн сургам гэж байна. Үүнээс өмнө их сонинд болсон гэдэг нь өөр гэдэг кино хийхэд жигс сургам буруудгаар хурсан юм байл. Дөрөвдөөр хөрсөн аюултан энэ дадлах их нэг хоёр дахь нь Крушковын өрчлөгч ийм зорилготойгоор үеэр кинонд төрсөн гэж яасан. Би тэгэхэд дуслах оператор. Дүнкүр гоо. Манай багш Оксарын дүнкүр гэж гайхамшигтай хүн байсан. Тэрүүний шав дуслах оператор. Тэгээд ерөөсөө би тэр нэг нэгэ мэдхгүй. Аа нэг цагаан залуу байсан цагаан залуу яваад. Нэг цагаан нөгөө цагаан уул цэцэг шүү дээ. Энийг айд бас цэцэг гэдэг. Цэцгнээ санахгүй. Дандаа нэг цэцэг байж байгаа. Чи сургуулаас түр би ингээд сургуулаад гэсэн хор. Тэгэхэд би батжсэн. Би я сургуульд яваагүй. Тэгээд энэ хүнтэй хийх хэзээ кино хийчих юм бас тэ өлгөр байна даа. Тэгэл өнгөрсөн. Тэг удаачгүй нэг мэдээд орсоо цаг хугацаа гэдэгээрээ гэнсэл өнгөрсөн байсан. Бүрд энэ кино гэдэг 40 жилийн өмнө хийхэд 10 генерал эдгээр яаж сайхан ухтаж авсан. Яг тийм хэмжээгээр өнөөдөр сэргэлэн генерал ухтаж авсан. Тэгээд сая одоо зураг авсан газруудаар явсан бас манай зарим усуд маань завгүй энд бас ажилтаа байсан учраас уран бүтээлийн ажилтаа байсан учраас очихдаг. Тэгээд энэ их тайван хурандаа бол биднийг яг баригад ахилж явж исэн. Тэгэхээр одоо энэ кино бол бас манай хилчиттэй цул 40 жил хөрний хил хамгаалсан мансан гэж ингэж бас бид нар ярьж явлаа. Энэ киногаар одоо бас олон арван залуучд их хөрөнгө үзэж төрж, хөрөнгө хамгаалалт өсөж төрж, өөр утга биднийг явж байгаа. Манай хурандаа энэ киног үзээд би дэлхийн зэрэг офицер бол яг орсон. Тэгээд хурандаа бацсан сая бид. Тийм байга. Танаа тавхсан нэг юм шүү дээ. Бигийн зэрэг. Тэр чинь бас тэгж хэлж ирсэн шүү дээ. Одоочтой байдаг. Зургуурд үү. Тэгээд ийм олон хүмүүс бол бас байдсан байх. Байдсан байх. Бид бас энэ киног өөрөө бид нартай зөв 40 жил хил мансан байж болох гэдэг. Энэ дашрамд бас нийт хилчлийнхаа өнөөс өрхөн цагийг эзэлж байгаа найруулагч тандаа бас хилчлийнхаа мишхэг талархлыг бас боломжлъя. За баярлалаа. Би бол нэг их гоё энэ тэгээд би одоо их олон энэ зин гэмдэг нүдтэй л дээ. Тэр дотоос миний хамгийн хайртай өндөг байна. Өндөг дүүдэг. Онц хэлчих. Би ерөөс ямар ч тийм олон уусан шагнал мангал аваагүй явж байгаа. Хамгийн түрүү надад онц хэлчих гэсэн байна. Тэгээд би хаач оцсон гэдэг юм. Миний хамгийн хайртай юу бол онц хэлтэн юм. Сүмхүү найруулагч
анхны хайрын дуул кинон дээр утсын зураач юу? Тий, утсын зураачаар. Тэгээ дараагаар нь жигжидгүй 76 онд хүний итлэг кинон дээр утсын зураачаар. Аваад ингээд уран сайхны кино эхлээд ажуугаар нь сүргийн юугаар ингээд байж идэл чинь жигсүрийн найр болвч. Зохиол үүдгээ одоо тэгээд бид дөрөв 90-аас уулдсан уран бүтээлийн зам найз нөхөд болсон юу тэндээс л ихсэн. Одоо зундаа бид нэг бүгдээр хамт одоо урт өнөөдөр ингээд хамт байж юм уран бүтээлийн хийлээ. Тэгээ хэдин кино хамт явлаа. Ерөөсөө тэгээ миний их баяртай байдлаа гэж учраас өгөхлөөр миний энэ сайхан уран бүтээлийн мэрэгжил нэгтэй нөхдүүд бидний залуу нас бол улам суурин цэнхэр улстай бүх талаараа холбоотой гэж бодож байгаа юм би тийм үү. Тэнд инеж явсан өдрүүд, би ууж явсан өдрүүд, би гомдож явсан өдөр, би баярлж явсан өдөр би тийм үү. Залуу насны тэр сайхан явч нь бол үнэхээр халахгүй таамт тэр хэлийн зэргийн хамтаа хамтлан гэж өнгөрсөн чинь миний хувьд л бодогддог л дээ. Одоо киного үзэх болгонд бол энэ чинь киноны кадр ингээ харахаа зүгээр үзэгчд бол өөрөө хүлээж явна тийм ээ. Мэдхгүй зөв. Бид нар бий болвол яг тэр кадрыг авчихад яаж вэ гэдэг нүдэн тооч байгаа юм чинь тийм ээ. Таны чин сэтгэлээ илэрхийлэхгүйр баярлаа нэвтрүүлэг. Сурвалжлагч эмэгтэйгээр дууд болоо. Онд сургууль цэнхэр улс кино маань одоо үсч бүтгээд 40 жил болсон байна. Тэгээд Монголын ард түмэн мэдхгүй нэг ч хүн байхгүй байх. Тэгээд 40 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Сургуульжлагч Бүсгүйгийн Солонгогийн дуулдаг Хонгийн дуу хэмээх сайхан дуугаар ая дүнэ дээж өргөх болсондоо маш их баяртай. Эхөө бидний зүрх сэтгэлд хоногсон үлдсэн тэдгээр сайхан киног бүтээсэн энэ эрхэм хүндтэй хүнийг шав болон залуу найруулагчд нь эхөө баярлуулсан юм аа. Та бүхэн ч гэсэн удаа уулзаагүй тэдгээр жүжигчтэйгээ бас уулзсан бахаа гэж бодож байна. Ингээд 2016 оны баярлаа нэвтрүүлгийн хамгийн сүүлийн дугаар та бүхэн төрлөө. 2017 ондоо бүгдээрээ олон сайхан дугааруудтайгаа олон сайхан нэвтрүүлгүүдээрээ бас уулзах болно аа үзэгчтэй. Ингээд ирж байгаа шинэ оны баярын мэндийг та бүхэн дахин хүргэе. Та он солигдох тэр мөчөд хамгийн хайртай хүнэлж явдаг зүрх сэтгэл байдаг тэдгээр хүмүүстэй хайртай шүү гэж хэлээд чангаас чан тэмрээд үнсээрэй. Бивэндээ урмын үгээ хайрлан чин сэтгэлээ илэрхийлэн гэдэг бол хамгийн сайхан зүйл юм. Ингээ та бүхэн шинэ оноо сайхан ухтаараа үзэгчтэй. Та бүхэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэе. Баяртай үзэгчтэй.